Отелла дүүрийн дүр Тоскагийн Тоска өчтөө 3 толгой дүүрийн Нансалмаа гээд дэлхийн сонгодог 20 дүүрийн гол дүрийг бүтээсэн 100-ны манлай дүүрийн дуучин ардын жүжигчин урт насангийн нэрэмжит танхим за хөгжин бүжгийн коллежид өнөөдөр нэгдлээ. Урлагийн төлөө хоёугүй сэтгэлээр зүтгэсэн тэрээр амьдралынхаа сүүлийн жилүүдэд олон арван шав бэлтгэсэн гавьяатан юм. За 100-ны манлай дүүрийн дуучин гэдгээрээ Монголын төдийгүй дэлхийн дүүрийн урлагийн салбарт нэрээ мөнхөлсөн урт насангийн нэрэмжит танхим Монгол улсын консерваторт бий болсон. Монгол улсын консерватор болон гэр бүлийнхний санаачлаг шав нарынхын дэмжлэгтэйгээр энхүү танхим байгуулагджээ. Энэ танхим цаашаад дүүрийн дуулаачдад 100-ны манлай дуучны дуулах арга барил зэргийг сургалтын хөтөлбөрөөр дамжуулан эзэмшүүлэх боломж бүрдэж байгааг салбарын төлөөллөлүүд онцолж байна. Энэ консерватор гэдэг энэ дуулаачийн тэнхим гэж одоо ээж минь эрхлэгч нь байсан. А тэгээ уу уу шав нарын одоо та нар мэдж байгаах одоо шалин тэргийн ажилтан дэлгэр баяр а одоо дүүрийн чадрын гоцол дуучин хинх наран а сүлд чуулгын дуучин бямбердэн тэргээд одоо шав нар нь байна. А тэгээд яах вэ гэхээр хүний тийм ээ энэ хүний одоо энэ сургалтын хөтөлбөртөө сонгодог урлаг дуулаачийн танхимда одоо хөтөлбөртөнд одоо энэ сонгодог урлагийг одоо төлхөө оруулж өгснөөр тийм ээ энэ оюутнуудад одоо ямар ахиц дэвшил гарах вэ? Одоо нэг оюут хэрэг энэ гадаа дэлгэцсэн дээр тийм ээ за одоо чооч сааныг урт насангаа яад дулж исэн тийм ээ орж ирээд багштайгаа энэ хичээл хийхэд а багш мань ингэж заасан гэд ингээд би бол одоо бодохдоо энэ сургалтын хөтөлбөрөд ахиц гарах бас ийм нэг арга хэмжээ гэж баяртай байгаа шүү. Алхам тутамдаа ерөөсөө оюутны зурагчдаа бид нарт тийм ээ багш нарт ажиллажсэн багш нартай ч гэсэн бас л мэржлийн талаас аж тусалж дэмж хэлдэг. Аа зүгээр хувь хүний хэдлээс ахмад хүний талаас эгч мэд хүний талаас ч юм уу тийм амьдралын талаас зөвлөгөө өгдөг тийм гоё хүн байсан юм да. Тэр уран бүтээлийн бөгөөд маш сайн андууд байсан, найзууд байсан. Үнд маань надад маш их түшиг болдог байсан. Тэгэхэд маш их юм заадаг байсан, сургадаг байсан. Үнэхээр энэ агуу том дуурийн том төлөөлөгч байсан. А Монголын одоо сонгодог урлагийг хөгжүүлэхэд бас үнтэй хувь нэмэр оруулсан ийм сайхан одоо эмэгтэй байгаа. За энэ эмэгтэй бол миний авга ихч. Эхчээ маань одоо ээж болох Монгол улсын хамгийн анхны эмэгтэй хөдөлмөрийн батар Сайлчин Авирмид бол миний одоо аав Балжин Эми эгч нь байгаа. Бүхий л амьдралаа энэ сонгодог урлагийг одоо хөгжүүлэх түүнд одоо өөрийнхөө бүх авяас бэлэг хүч хөдөлмөрөө зориулсан. За дараа нь одоо энэ хөгжин бүжгийн консерватороо дамжуулж олон сайхан одоо дуучдыг бас их орондоо бэлтгэж өгсөн энэ одоо гавьяагийн үргэлж одоо дурсдаг. Үргэлж бахархаж явдаг, үргэлж үргэлж үлгэр дуурайлал авдаг. Намайг бас ингээд Холливуудын кинонд тоглоход ч гэсэн өөрөө маш их баярлаж хөөрч бас ингээд миний өнгөн дээр миний удамаас ингээд анхны Монголын жүжигч гарлаа гэдэг хэлж ийсэн ч гэсэн одоо яг тодгон санагдчихээн. Бараг хоолоос ангирж байна шүү дээ. Одоо тий бид ихт маш их урамшиж их маш их урам авчихлаа тухай үед. За Монгол улсын ардын жүжигчин 100-ны манлай дүүрийн дуучин урт насны 1983 онд Чочо Сон дүүрийн Чочо Сон 1976 онд Учиртай 3 толгой дүүрийн Нансалмаа Евгений Онегин зэрэг олон дүүрийг амьлуулжээ. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хүргэлээ. Хэсэг гормын дараа. Монголын 3-ын эсрэг 3 сагсан бөмбөгийн багийг дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцох багуудын нэгээр нэрлэлээ. Сониуч шар утснаас үзрээ. Орси улбаны улс Украины талуудын хилэлцээр амжилттай болж ахиц дэвшил гарч эхэллээ. Украинд дайн тулааны улмаас 560 гаруй тэрбум төгрөгийн хохирол учраад байна. Европ улбаны улс орнууд Орсийн дипломатуудыг гаргаж эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийг үргэлжлүүлэн хүлээвч үзээрэй. Зөэл хэрэгтэй бол Pocket. Зөэл хэрэгтэй бол